Сайн байцгаана уу? За, өнөөдрийнхөө бичлэгтээ тавтай морил. Бид хоёр өнөөдрийнхөө бичлэгээр мэл амттан хийхээр болсон. За, энэ нэг ийм юу байгаа байхгүй юу? Ийм одоо цэцгнүүр шиг за юу. Даан чинь энд тавьж ингээ багтахгүй байгаа. Гэхдээ энийг бичлэгийнхаа дундуур эвдцгээх болно. За, тэгэхээр хэдүүлээ одоо шууд бичлэгэндээ орцгооё. А та нар бичлэгээ эхлэхийнхээ өмнө лайк, subscribe дарахаа мартав. Хамгийн түрүүнд энэ хөөрхөн хөөсөн чихрийг хэдүүлээ идье. Энийг хараа. Ийм хөөсөн чихэр байна. Юу шиг үнэртэй байх. Юу гэдэг лээ? Энэ дотроо юмтай байх юм. Мм. Энэ хараа, шоколадтай байна. Мм. Мм. Хараа, харагдаж байна уу? Мм. За, бүгдээрээ оноо өгцгөөе. Манай чайм эхлээд оноо өгч. 8 9 оноо өгье. Чайм жогоосоо байнга энэ оноо өгдөг л дээ. За, би энэ болохоор 10-аас 7 өгч тийм үү? Аа. За, бүгдээрээ энийг идэж үзье. Энэ ийм хөөсөн чихэр юм шиг байна. Ийм хөөрхөн хөөсөн чихэр байна. Энд аймар зөөлөн байна за. Ингээ гарч ирж яана. Үу, энэ ингээ бараг гарч <gasps> энэ юу надад гамлаа. Мэж юм. Бүгдээрээ идье. Мм. Мм. Дотроо тэсэрдэг юмтай. Сайн унсан юм нь шууд халиал алга болж. Хөөх, энэ гэхдээ аймар гоё юм бэ. Аймар гоё аман дотор ороод тэсрээд ах юм. Энэ 10-аас сонирхолтой байсан чи 10-аас 8 өгч тийм үү? За, тэгээ 10-аас 8 өгье. Манай чоймаа хэдийг өгөх бол? Би өгөөд 9. 9 гинэ. За, энэ удаад нэг хөөрхөн нэг тоо холилоо шүү. Энийг энэ ийм юм байна. Энэ юу юм бол? Хараарай. Чамаа яагаад ийм сонин царай гаргаад байгаа? За за. <gasps> Хугалаа хийчлээ. За яахав? Энийг л хийчихье. Мм. Доторх нь ирээсэн байх даа. Би энэ доторхыг нь харуулмаар байна. Даанч айгүй жоох юм аа. ингээд харагдахгүй аймар нимгэн болохоор яг тийм гоё шоколад л амтагдсан. Гэхдээ рулеттэй төстэй. Энд 10-аас хэдэн өгөх юм аа? 8. 10-аас 8 өгье гинэ. А за, би ч гэсэн 10-аас 8 өгнө. Яг миний бодож исэн тоог хэлчихлээ. Бүгдээрээ гоё сүү уучих юм уу? Энэ сүү юм ах та. Нэг сүү. Саяжангаа чихэрлэг мэдсэн чинь юм уумар санагдчихлаа. Энд харагдлаа юм уу? Энэ яг нэг тийм чихэр шиг үнэртэй тах юм. Яг бид нарт энэ өнгийг харцгаая идлээ. А ямар гоё өтгөн юм бэ. Мэдээж хэрэг ундаандаа ч гэсэн оноо өгдөг. Амсцгаая. Мм. Энэ аймар гоё чихэрлэг амттай. Тэгээ айгүй өтгөн юм байна. Энэ та нарт өтгөн гэдэг нь аягалж байхад мэдэгдсэн байх. Би бол энэнд 10-аас бас 8.2-ыг өгч тийм үү? А 8.2 өгч энэ аймар гоё хүйтэн байлаа. 8. Би жоохон халуун. Аа, би бас 8.2-ыг өгье нэ, бас аймар хөр. За, дараагийнхаа амттан идэцгээе. Амттай. Энд энэ одоо юу юм бол? Энийг би сайн мэдэхгүй, энэ жоохон ирзэн чихэртэй төстэй юм болов уу гэж би бодож байна. Ийм юм байна. Хар даа, ягаан ногоон ийм хоёр төрөл байна. Шууд ингээд задалчихъя. Ягаан нь иймэрхүү юм байна ийм. Энэ гэхдээ ямар гоё тунгалаг өнгөтэй юм бэ хар даа. Аймар гоё зөөлөн юм байна. Та нар үзсэн бол бас санаж байгаа бол би нөгөө M-Art-ийн. MR цус авсан чихэр гээсэн шүү дээ. Яг тэрэн дээр идсэн эрдэнэ чихрнүүдтэй аймар адилхан амттай. Одоо энэ ногоон за. Энэ ингээд Би доторх нь юм зөөлөн ингээ гарч ирж чинь хар даа. Энэнээс ногоон ус амтагдсан за юу. Учраас би энэ 10-аас 9-ийг өгнө. Чам хэд өгөх юм? 8 10. 8 9 10 за. Одоо ер нь чамаагаас асуухаа больдог ч юм болов. Уу? Мэдэхгүй. За ямар ч нэг иймэрхүү зурагтай нэг ийм хөөрхөн шингэн цэнхэр өнгөтэй юм шиг байгаа юм нэг иймэрхүү юм байна. Энийг бүгд задалцгаая. Аа, эргүүл. Үгүй энэ одоо ямар сүний? Би хараа. Энэ яад юм бол? Аа, энэ ингэчлээ шүү. Энэ ч одоо ямар сонин ууд юм бэ? Энэ ингээд авагдаж мавагддаггүй за юу. Энэ ингээ авагдаж мавагддаггүй за юу. Энэ тангийг аваад ердөө ийм за юу. Энэ бөөрөнхий нь ингээ эргэдэг за. Ингээ айгүй ингээ шууд ингээ хүргэнгүүт л эргэдэг. Тэгээ ингээ ер нь бол хэлэн дээрээ ингээд яагаад идэх уух ёстой одоо юу юм долоох ёстой юм ээ. Мэдэхгүй ямар ч ингээ хэлэн дээрээ ингээд <laughs> гаргах ёстой юм шиг одоо байж би амсаж. Ухаан хүрэхгүй ч биш л дээ. Энэ ингээ уг гарч ирэх ёстой юм за юу. Гарч ирээд байх шиг байна. Гэтэ тийм аймар тод амтагдахгүй байна. Гэтэ ингээ сая би ингэж яасан чи арай жоохон их гарсан. Тэгсэн чинь нэг тийм исгэлэн амттай. За саяны чихэрт би 10-аас 7 өгнө. Бараг 6 ч өгмөр. Уг ингээ амт нь аймар гоё исгэлэн байна л даа. Энийг санаж байна та нар? Энэ би аль бичлэгээр элээ ямар ч чинь ягаан амттан нэр ягаан амттан нэрээр ах ямар ч чинь энэний ягааныг нийцсэн зөө. Их за юу. Одоо энийг хар. Яг жимсээр амтагддаг за болж харлаа. Энэ одоо сая хоёрыг нээсэн, чамайг бид хоёр нэг нэгээр нээсэн за. Энэ ингээд ингээд нэг гэсэн. Саяны чихэрт бол би бол шууд 10-аас 9 өгнө. Гоё амттай учраас. За. Энийг задлах уу? Энийг задламаар байна уу та нар? Задлах уу эсвэл хамгийн сүүлд задлах уу? За ямар ч энэ нэг ийм юу вэ за юу? Оо яна энэ гараад ирлээ шүү дээ. Энэ цэлцэгнүүр гэсэн. Би цэлцэгнүүр л гэж авсан. Гэтэ энэ ингээд хажуу талаар ингээд гараад ирлээ. Дөрвөн хүн за. Ногоон, улаан, улбар шар гээд нэг ийм дөрвөн цэлцэгнүүр байна. Би энийг сая хөргөгчинд хийсэн байсан байхгүй тийм болохоор аймар гоё хүйтнээр байгаа. Тэгснээ энэ айгүй хөөрхөн энэ дээрээ ингээд аймар хөөрхөн тагитай за. Энэ таяг ингээд гаргаж ирнэ гэсэн үг. Тагийг аваад тэгснээ энийг нь аваад за юу. Тэнгүүт одоо ингээд гарч. Одоо цэлцэгнүүр. Яг гоо зүгээр л нэг байдаг л нэг юу усан үзэм гэж усан үзэм биш за юу. Зүгээр байдаг л нэг цэлцэгнүүр шиг за юу. Зүгээр нэг хямдхан цэлцэгнүүр гэдэг шүү дээ. Тэрнтэй адилхан. Жимсчихсэн шүү дээ. Энэ ингээ гүзээлзгэнэтэй за юу. Сая би гүзээлзгэнэтэйг нь амссан. Гүзээлзгэн жоохон амтагдчихсан за юу. Энэ болохоор манготой юм шиг шүү дээ. Энэ манго юм байх даа. Энэ ус Манго юм байх даа. Би сайн мэдэхгүй. За мэртэж энийг амссан. Энэ одоо ямар жимс юм бэ? Энэ нэг тийм шороо шиг амтагдах юм. Би энийг дахиж амсахгүй. Энэ яг уу энэ хэдэд за нэг энд 10-аас 4-ийг өгье. Энд 10-аас 2-ыг өгье. <laughs> За дахиад өөр нэг төрөл байх хэвээр. Энэ ногоон. Ногооны амсъя. Ногооныг амсаагүй тий? Амсаагүй. Саяны хоёр л амссан чинь. Гүзээлзгэнэтэйг амсаагүй гинэ. Ам. Энэ арай дээр шүү. Тэр чинь нэг аймар ногоон алим чи өвгөн гоё амттай л та. Ийм амттай биш дээ. Энэнээс л ногоон алим хамаагүй гоё амттай за юу. За. Хэдүүлээ одоо саяны ногоонд нь би гэхдээ яг 10-аас 5-ыг өгчээ. Саяны хоёроос арай дээр санагдлаа. За одоо энэ одоо жинхэнэ усан үзэмтэй. Энд бас би 10-аас 3-ыг өглөө. Энэ хараа. Аа хөөрхөн нийл ягаан өнгөтэй макарон. Макарон. Та нар ноён талх үздэг үү? Ээ? Ноён талх үздэг бол доор коммент үлдээрэй. Макароныг би одоо явдаг. Макароны гэсэн үг бисээ. Макароны зургийг үлдээгээрэй за юу. Макарон айгу хөөрхөн штэ. Би энэ манай дүү ноён талх аймар их үздэг болохоор би ч гэсэн ноён талх аймар их үзээд байгаа. Я бараг бүх ангийн бараг ч гэж угаасаа бараг өдөр болгон үзсээр байгаад ноён талхыг бол дуусгасан. Энийг хараа, ийм хөөрхөн дөрвөн жижигхэн макарон байна. Чи баярлж байна уу? Манай дүү бүр идэхээс баярлж байна. За, ийм нэг хөөрхөн. За, ямар ч гаргаж харуулъя. Маа чамаа. Аа, энэ гэхдээ жоохон сонирхолтой ч юм уу. За, ийм хөөрхөн жижигхэн макарон байна. Амсцгаая. Яг нэг тийм жоохон эмийн ургамал шиг амттай. Одоо энэ завсрах энэ крем шиг юм аймар гоё амттай за юу. Тэгснээ энэ хоёр нь ингээд хазангуут ингээд шууд бутраад аймар гоё наалдахгүй аймар гоё юм байна. Үгүй би энэ аймар гэдэг үгээ болохгүй бол арай аймар хэлээд наа яалчгүй. За, энэ аймар гэдэг үгийг хасацгаая бүгдээрээ. Нэг кекэрхүү нэг ийм юу вэ за юу. Юу вэ? Миний энэ өнгийн сан арай жоохон муу байгаад байна үгүй юу? За. Ямар ч бүгдээрээ харчих. Бүгдээрээ задалцгаая. Миний энэ өнгийн сан, би энэ өнгийн сангаа хэлэхгүй бол <gasps> энэ хараа, гэхдээ энэ ямар хөөрхөн юм бэ? Энэ хараа. Тэгсэн ингээд дотроо халбагатай. Тэгээ энийг юм чи надад хоёр байгаа. Мэдээч хэрэг хоёр байгаа. Энэ хараа. Вау. Би энийг өстой ийм гоё харагдана гэж бодоогүй. Энэ ихтэй доторх нь чи намсч үзье. За, би энэний амтыг бол юу дүрслэхээ сайн мэдэхгүй юм за юу. За чи та энэ дотроо дахиад нэг хөөрхөн крем мэрэм харагдаад явчих чинь ээ. Энэ харагдаж байна уу? За, энийг амсаад үзье, бас амт нь гоё болох ч юм болоо тий. Энэ таргалуулахгүй байна гэж байх энэ гурил бага юм шиг байх юм. Яагаад гэж таргалахгүй гэвэл би энэнээс дахиж авна. Аа, энийг хараа, одоо бүр аймар их. Вау. Аа, энэ яг энэ л юм байна л даа. Энэ бол би шууд 10-аас За, манайхаан саяных бол саяных биш дээ. Саяных би өөрөө ч гайхлаа. Сая ямар тэнэг юм бэ? За, мартаарай. Энэ хэсгийг мартаарай. Ямар санаа зовмоор юм бэ? За, яах вэ? Би чи хэлчихсэн юм мартчихлаа ёо. Сая шүдээ хараад жоохон шоконд орчихлоо. Миний шүд угаар тийм биш л дээ гэж би. За, би дахилцсан. За, энэ айгу гоё амттай байна. Авч идээрэй. За, хортой юм чинь. За, чипс юм чинь. За, 3 өгч ёо, 3 өгч тийм ээ. Энэ гэхдээ энийг хараа, энэ зургийг хараа. Энэ ингээ хальсалж иддэг юм шиг байна. Энийг хараа. Яа, хөөрхөн юм бэ. Энийг хараа. Би гэхдээ ийм сүз мэдэж байгаа за би газ садалцгаая. Би энийг шууд идмээр санагдчихлаа. Би чи Оо, эндээс шууд аймар усан үзэм ирсэн шүү дээ. Энийг хараа. Юу ч юм аа. За, мэдэхгүй. За, мөртөө хэдүүлээ энийг хальсалах гээд үзье. Өө, энэ чинь болоод штэ. Вау. Ана энэ яаж ажиллах? Хар даа. Ажиллах. Миний Би хальсчихлаа. Нүд гаргаж ирдэг. Энэ нь илүү гоё арилгагддаг юм байна. Илүү гоё арилгагддаг юм байна. <laughs> Ядаргаад үзье. Тэгээд нэг задалсан дээр энэ усан үзэмтэй энэ ч гэсэн адилхан юм шиг байна за юу. А, желли гэж тэний хараа. Желли гэж биш. Цэнгүүр тавлгаатай энийг хараарай. Гэтэ задалчлаа идлээ. Би амтъя. Сая миний гаргаж ирж дөрвөн дэлгэцнүүрээс шүү дээ өөр төрлийн тэр дөрвөөс хамаагүй гоё юм шүү. Хамаагүй гоё. За, нэг 6.5-ыг өгч тийм үү? За тэгээ 6.5. Энэ үнэ бичээстэй байна. Та нар үнэ бичээстэй. Үнэ бичээстэй байна. Хараарай. Энэ надад таалагдаад шүү. За, энийг амсаж үзэцгээе. Мм. Нэг тийм чипс шиг, гэхдээ самар амтж байна. Гэхдээ гадных нь амж нь чипс шиг ч юм уу. Жоохон олноор нь амсаж үзэх үү. Мм. Яг ингээ халзаж байхад дурах дуу аймар гоё сонсогдож. Энэ ингээ олноор нь идвэл нэг тийм чипс шиг за юу. Самар ч юм шиг, чипс ч юм шиг. 8-ыг өгнө. Бас тийм аймар гоё биш. Гэхдээ ер нь бол дажгүй идэж болохоор гоё. Идэж болохоор ч гэж ер нь идэн дуртай идэж магадгүй. <laughs> Гоё юм байна. Энд нэг ийм жуус байна. Ийм ус яг нэг төрлийн жимс эсвэл нэг ийм усан үзэмтэй юу л ингээд гадуур зарагддаг юм билээ нэг ягон. Хунтаа ичив. Гэхдээ энийг яг уу дангаар нь идвэл гоё л даа. Задлаад үзье. Ёс юм задалцгаая. Оо за бүр яг дүрээрээ. Одоо энэ чирэг энэ ч гэсэн арилгагдах л байх. Адилхан юм чинь. Гэхдээ гадуур ийм юм ямар их зардаг болсон бэ дээ. Өөрөө яг ийм юм түүж авчаад тэгээд байхгүй. За. Энэ хараа яг адилхан. Гэхдээ энэ гоё амттай. За, бүгдээрээ өмныг идэсгээ. Гэхдээ энэ за. Одоо яриад яг энэ шоколад байна. 55% хар шоколад юм байх даа. Энэ гар жоохон наалдаад байна сая чихэр арилгаж энийг худлаа баахан цав гарч. За, энийг шууд ингэ урчи. За, энэ нэг ийм том шоколад байна. Тэгэхээр шууд ингэж байгаа авччих юм уу? Тийм аймар нялуун биш. Гэхдээ бас хар шоколад гоё ч юм уу? Гоё, 8.5-ыг өгнө. Гоё учраас. Би аймар гэдэг үгээ болсон шүү. Энийг идэцгээе. Манай чамын энэ нөгөө юм бавхаа. Энэ гэхдээ ямар хөөрхөн ууцтай юм бэ? Энийг хараа. Ийм юм байна. За. Ийм хар шоколадтай. За, бүгдээрээ амсацгаая. Яг л Орео, уус Орео юм шиг шүү дээ. Яа, тэд оноохгүй. За. Би Орео оноохгүй. Та нар комментээр Орео оноогоорой за юу. Яг бол та нар ч гэсэн бүгдээрээ Орео идэж үзсэн юм чинь. Одоо энийг идэцгээе. Энэ бас шоколадтай бичээ юм шиг байна. Шоколад, шоколад. Тэр хүмүүс олон янзаар Наад анин харин яг адилханыг авсан мөлий. Аа, энэ хараа энэ дотроо ийм хөөрхөн ууцтай юм байна. Ийм дөрвөн ширхэгтэй ирд юм байна за юу. Дотроо ийм дөрвөн жижигхэн. Тэгээд задлаад үзвэл дотроо хоёр ширхэг. Чам. Энэ бас дотроо шоколадтай Ореотой төстэй юм уу? Гэхдээ илүү шоколад үнэртэж байна. Зүгээр бичээ идэж байгаа юм шиг. Энд 10-аас 7 өгч. Энд нэг ийм бичээ байна. Энэ гэхдээ би өмнө нь идчихсэн болов уу үзсэн санахгүй байна. Гэхдээ бараг идчихсэн байхаа гэж бодож байна. Энэ зургийг сайн харсан уу? Энэ санагдаад байгаа шүү. Мм. Яг нэг байдгүй л нэг дотроо жоохон жимстэй бичин шиг. Саяныхтай 10-аас за хөөрхөн амттай байсан юм чи 6 өгч. Ийм бичэн байх шүү. Тэгээ энэ ямар нэг яг ийм нэг бичин байдаг даа, энэ чи ямар бичин бэлээ? Та нар нэрийг санаж байвал доор бичээрэй. Эсвэл савлгаа нь өөрчлөгдсөн юм уу? Өө. Хараа. Бичлэгээ дуусгачихъя. Хүүхдүүдээ. Ийм чихэр шоколад идэх юм бол шүдээ шууд угаагаарай, шүд чинь муухай болно шүү. Хорхой идвэл насны юм болно шүү дээ. За эцэхий. Хойд шүү. Энд 18 өгнө. Өнөөдрийн бичлэг таалагдсан бол лайк, subscribe дарахаа мартав. А дараагийн удаа илүү гоё бичлэг хийх хичээнэ. Тийм учраас ямар бичлэг хийлгэмээр байгаа, ямар амттай идмээр байгаа тэрийг бүгдийг нь бичээрэй. Тэгээ коммент үлдээвэл би мэдээж хэрэг бүгдийг нь харах болно. Болон. Чамаа дараагийнхаа бичлэгээр юу юмэр юм? За. За, энэ хүрээ бичлэг маань дуусаж байна. Дараагийнхаа бичлэгээр уулзцгаая. Бичлэг. Улбар Нээрээ улбар шар бичлэг та нар хийлгэмээр байна уу? За, энэ хүрээ бичлэгээ дуусгацгаая. Баяртай. За, дараагийнхаа бичлэгээр уулзъя. Хөөрхнүүдээ, хөөрхөн хүүхдүүдээ. Дараагийн удаа юу идэлмээр байгаа комментээр үлдээхээ мартваа. Би тэгээд хийх болно. Аа тийм. Лайк, subscribe дарахаа мартав. Дараа илүү их бичлэг үзмээр байвал subscribe дараад тэгээд өөр бас ийм гоё амттангууд үзмээр байвал суваг руу маань ороод бүгдийг нь үзээрэй. За, энэ хүрээ бичлэгээ дуусгацгаая. Баяртай..